Өглөө хөтөлбөртөө хамтдаа байгаа зэрэгт та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр ажилсаг Улаанбаатар болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Бид бүхэн яг одоо Баянзүрх дүүргийн засаг даргын хамгийн газар дээр хүрэлцэн ирээд байна. За бид бүхний мэдхээр шар дарцаг аян бүх дүүрэг хороод дээр нийслэлийн хэмжээнд цохион байгуулагдаад явж байгаа. Тэмч утгаараа Баянзүрх дүүрэгт хэрхэн өрнөж байгаа талаар та бүхэндээ мэдээлэл хүргэхээр Баянзүрх дүүргийн засаг даргын хамгийн газрын нийгмийн хөгжлийн хэлтсийн боловсрал хариуцсан мэргэжилтэн шүртэй ярилцаж мэдээлэл хүргэхэд бэлэн боллоо. Тань өглөөний мэнд. За өглөөний мэнд. Баянзүрх дүүрэгт уг шар дарцаг аян маань төрийн болон төрийн бус өмчийн 66 сургууль 189 цэцэрлэг шар дарцаг аяныг түгээн дэлгэрүүлэхээс гадна шар дарцаг хэрэглэх заавар, замын хөдөлгөөнд оролцох 10 алтан дүрэм, гэрлэн тохиогоо гарцаар зам мундлан гарах 5 алханд заавар зэрэг гарын амлагын материалыг хэвлэн эцэг эх асран багш багш ажилтнуудад түгээн дэлгэрүүлэн ажиллаж байна. Төрийн байгууллага болон нийслэлийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэг суралцагчийн эцэг эх асран хамгаалагч нарыг хамран ийм том үйл ажиллагаа аян болж өрнөж байна. Баянзүрх дүүрэг маань ер нь бусад дүүргүүдийг бодох юм бол хүн амьдтай дүүрэгт ордог. Ойролцоогоор 367 мянган хүн амтай. Өмнөх сургуулийн өмнөх боловсролын 40-44 мянган хүүхэд. Ерөнхий боловсролын сургуулийн 6-18 насны 84400 гаруй хүүхэдтэй. 2021-2022 оны хичээлийн шинжилд Баянзүрх дүүрэг төрийн өмчийн 36 сургууль 51 цэцэрлэг, төрийн бус өмчийн 30 сургууль 138 цэцэрлэг үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ үйл ажиллагааг хэрэгжүүлсэн үр дүн гэх юм бол энэ аяныг хэрэгжүүлээд цаашдаа хөвшил болгох зам тээврийн осол дүртэж байгаа хүүхдүүдийн тоо ирэх оны мөн үедээ харьцуулахад буурсан үзүүлэлтэй байх болов уу гэж бид нар харж байна. Нийслэлийн засаг даргын зарчмаар зам тээврийн осол дүртгэс үржлэн сэргийлэх, хохирогч болох эрсдлийг бууруулах, сэргийлэх, зөв дадлыг хэвшлиг бий болгох зорилгоор шар дарцаг аяныг сарын хугацаатай цохион байгуулж ажиллаж байна. Тус аяны нь болохоор ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүүхдүүдэд зохицуултгүй гарцаар зам ундлан гарахад дарцаг ашиглан гарах дадал хэвшлиг суулгах замын хөдөлгөөнд аюулгүй оролцоход чиглэсэн үйл ажиллагаа юм аа. Хөдөлгөөн үйлрэл болж байгаа. Дээрээс нь эрт харахгүй болж байгаа болохоор яг гараа амьдтгүй явдаг өсвөр насны хүүхдүүд энэ шар дарцгийг ашиглаад зам хөдлөн гарахад маш эерэг нөлөөлөл үзүүлж байна. Дээрээс нь машиныг гэрлэнэ гэлбанд хүүхдүүд харагддггүй болохоор шар дарцг маань өөрөө гэрэл цатруулагчтай болохоор шар дарцгийг өргөө явж яхад жолооч нар маань айнугаар хүүхдүүд гарч ийна гэсэн ийм дохоо тэмдэг дохоо өгч тэгээ жолооч маань тэр гарцсан дээр зам тавьж өгдөг байгаа. За энэ аяныг хэрэгжүүлснээр Баянзүрх дүүрэгт маш олон эрэг нөлөөллөд гарч байгаа. Жолооч нар маань бас соёлтой оролцож байгаа хүлээцтэй хариуцлагатай хандж байна. Шар дарцг барьсан хүүхдүүдийг хараашуу зогсож зам тавьж өгж байна. За 2021-2022 оны хичээлийн шинжил манай Баянзүрх дүүрэгтэр хоёр сургууль 6 цэцэрлэг шинээр ашиглалтанд орсон байгаа. Энэ манай Баянзүрх дүүрэгт хамгийн олон сурагчтай 79-р сургууль болон 84-р сургуулиуд төр шар дарцаг аяныг маш амжилттай хэрэгжүүлж явж байгаа. Эцэг эхчүүч гэсэн энийг маш сайшаалтайгаар хүлээн авж байгаа. За Баянзүрх дүүрэгтийн шар дарцаг аян маань болохоор гэр манай Баянзүрх дүүргийн боловсролын хэлтс, гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн хэлтс, зам тээврийн газартаа хамтраад энэ бүтэн жилийн хугацаанд энэ шар дарцаг аяныг маань хэрэгжүүлэхэд үр дүн нь юу байх юм бэ гэдгийг үзэх зорилготойгоор энэ аяныг цаашаа үргэлжлүүлэн явнаа. Өнгөрсөн жилийн энэ жилийн муу үедээ дараа жилийн муу үедээ нөгөө тоон үзүүлэлт харьцуулахад тоон үзүүлэлт маань буурсан байх юм бол бидний өнөөдрийн энэ аян хийсэн гол зорилго маань орших юм аа. Замын хөдөлгөөнд оролцож байгаа нийт жолооч нар за телевиз үзэж байгаа үзэгч та бүхэн зам хөндлөн гарч шар дарцагтай зам хөндлөн гарч байгаа иргэд болон хүндэр настан хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зам тавьж өг соёлтой хариуцлагатай оролцоогийг өрилж байна. Машинод хурдан явж байна. Бас их яарад зогсох завгүй явж байгаа. Шар дарцаг гээд хөтөлбөр гарсан тэрүүгээр нь шар дарцгаа аваад гараа ингэж урагшаага хөтлөө зам хөдлөн гардаг. Оройн ч гэсэн машинод энэ юуг нь хараад цэсруулагчийг нь хараад хүүхэд байна гэдгийг үйд. Бид шар дарцгийг ашигласнаар өөртөө ногоон гэрлийг асааж байна. Анхааралтай байвал. Аюулгүй. Та
бүхэндээ Баянгол дөрөв болон 47-р сургууль дээр шар дарцыг аян хэрхэн хэрэгжиж байгаа талаар дараах сурчлагыг хүргэж байна. За, нийслэлийн засаг даргын захирамжаар хүүхдийг зам тээврийн ёсолд өртгөөс урьдчилан сэргийлэх зорилго бүхий шар дарцаг сарын аянг бол эхлүүлээд явж байна. За, аяны хүрээнд Баянгол дүүргийн хувьд бол одоо зайлшгүй шаардлагатай 6 байршилд бол энэ шар дарцгийг бол байршуулсан. За, мөн сургууль цэцэрлэгүүд бол эцэг эхчүүдтэйгээ хамтраад нөөц бололцоогоор байгууллагынхаа дэргэд бол энэ шар дарцаг хийж байршуулж аянд бол идэвхтэй оролцож байна. За, мөн нийслэлийн засаг даргын тамгын газраас ирүүлсэн шар дарцыг хэрэглэх заавар, замын хөдөлгөөнд оролцох 10 алтан дүрэм анхааралтай байвал аюулгүй зэрэг энэ тараах материал боршууруудыг бол төрийн болон хувийн хэвшлийн 49 сургууль 109 цэцэрлэгт бол хөргүүлж аянг сурталчилж ажиллаж байна. За, мөн аяныг олон нийтэд сурталчлах зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх зорилгоор дүүргийн 5 байршилд бол хулдаасан хэвлэлийг хийж байршуулсан. За, мөн шар дарцыг хэрэглэх заавар бүхий шторкийг бэлтгэж дүүргийн цахим сайтууд болон сургууль цэцэрлэгүүд хороодын мэдээллийн цахим мэдээллийн самбаруудаар байршуулж олон нийтэд аяныг сурталчилж түгээж ажиллаж байна. За, Баянгол дүүрэг 230 мянга гаруй хүн амтай, үүний 86500 гаруй нь бол 0-18 насны хүүхдүүд. За, улсын хэмжээнд бол өнгөрсөн оны статистикээр 700 гаруй хүн жилд зам тээврийн ослолд өртдөг гэсэн судалгаа байдаг. Үүний 300 гаруй нь бол бага насны хүүхэд байна гэсэн ийм статистик мэдээлэл байт юм а. Анхааралтай байвал аюул үгүй. Хүүхдийг зам тээврийн болцгүй эрслээс урьдчилан сэргийлэхийг уриалж байна. За, та бүхэнд Баянгол дүүргийн 47-р сургууль дээр нийслэлийн салбарын тамгын газар зохион байгуулж байгаа шар дарцгийн аяны хүрээнд зохион болгогдсон ажлууд хүүхд хамгаалалтын чиглэлээс ажлуудаа танилцуулахаар нийгмийн ажилтны бац миний бие та бүхэнтэй байна. За, энэ жил кичээлийн жил бол одоо нийслэлийн салбарын тамгын газараас шар дарцгийг гэж аян хөрнүүлж байна. За, энэ нь болохоор бол хүүхдийг зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх чиглэлээр явагдж байгаа аян гэж би өвтөн бодож сургууль дээр дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. За, энд бол хорон бол мэдээж хүүхдүүд үндсэн дөрөв хэрэгтэй байдаг. Түүний хамгийн том хэрэг хамгаалуулах хэрэгний хүрээнд явагдаж байгаа ажиллаа гэж би бодож түгэнж үйл ажиллагаагаа хэрэгжүүлж явж байна. Ажлын хүрээнд одоо шар дарцыг хүүхдүүд хэрхэн яаж хэрэглэх, зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх чиглэлээр яаж бүгдээрээ хамтран ажиллах вэ гэдгийг анги удирдсан багш нартай ангийн гүрүүвт нь эцэг эхийн гүрүүвт нь мэдээллийг шар дарцгийн мэдээлэл хэрэглэх зааврыг байршуулж мөн дээрээс нь бүх ангиудаараа явж шар дарцгийг хэрхэн яаж хэрэглэх талаар зааварлаа өгж сурагчдаа мэдээлэл өгсөн байгаа. Үүний хүрээнд бид хүн болох шар дарцгийг яаж хэрэглэх заавар ам бас мөн сургуулийн бас бага насны хүүхдүүдэд бүгдөөрөө гарч шар дарцгаа гадаа зам дээр хэрхэн одоо яаж хэрэглэх талаар дадлаг ажил хийж бүгдөөрөө бас ангиудыг хуваар гарган зам дээрээ бас дадлаг ажил хийж шар дарцгаа хэрэгэлдэг байгаа. Мөн дээрээс нь шар дарцгийг одоо хөрөлцөө хангуулж муутаа учраас бид хүн шар дарцгийн хүрээнд бас технологийн багш нартайгаа хамтран шар дарцгийн бас нөөц бүртгүүлж шар дарцгаа хийж бас ажиллаж байна. За, шар дарцгийн аяны хүрээнд би бас иргэн хүний хувьд, аав хүний хувьд, багш хүний хувьд томчуул болон нийт эцэг эхчүүдэд уриалах нь байна. Шар дарцгийн аяны хүрээнд аюулгүй байдал, хүүхдээ ослооргүй байдлаас бүгдөө шар дарцгаа хийж хэрэгжүүлж шар дарцгаа бүгдөө хэрэгжилж хэвсгээе. Томчуул та бүхнийг шар дарцгийн мэдээллийг зөв зөвхөстэй мэдээлэл нийгэм түгээж үр хүүхдүүдээ бүгдөө ослооргоос урьдчилан сэргийлж хамтдаа ажиллацгаая. Ажилсаг Улаанбаатар болонтой хамтдаа сэвзэрч та бүхэндээ баярлалаа. Бид бүхэн өнөөдөр та бүхэндээ нийслэлийн засаг даргын захирамжийн дагуу хэрэгжүүлж байгаа нийслэлийн бүх хороо дүргүүдэд нэгэн зэрэг хэрэгжсэн шар дарцаг аяны талаар тодорхой мэдээллүүдийг хүргэлээ. Үргэлжлүүлэн та бүхэн өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.